Цаг Эрдэнэсамын 2022 онд 6.2 сая толгой мал тооллуулж улсдаа тэргүүлж байсан. Энэ хэрээр өнгөөдөх болсон малын бүтээгдэхүүнээр үйлдвэрлэл эрхлэх боломжтойг иргэд уулзалтын үеэр онцоллоо. Тиймээс орон нутагт малчид анхаарсандаа нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилтыг Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тусгасан байна. Алаг Эрдэнэсамд сум дундын үйлдвэрлэлийн төв баригдаж нөгөө малаараа их учраас энд бид нөөснөөр хөөр эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх сум дундын үйлдвэрлэлийн төвөд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт баригдахаар тусгагдсан байгаа. Алаг Эрдэнэсамд хамгийн өндөр бугуунчлон хөшөө бий. Харин аймгийн хэмжээнд 12 мянга орчим түүх соёлын үл хөдлөх дурсгал байгаа учраас эдгээрийг түшхэлсэн аялжуулчлалыг хөгжүүлэхийг уулзалтын үеэр хэлэлцжээ. 3 сарын 23-ны өдөр 50 мянга орчим Монгол гадаадын нээсэн жуулчд ирсэн. Алаг Эрдэнэ хатгалын иргэд маань илүү их олон боломж худалдаа үйлчилгээ эрхлэх боломжоор хангагдана гэдэг ийм бодлого Монгол Улсын засгийн газар дээр явж байгаа. Аялжуулчлалыг хөгжүүлэхэд иргэд байгаль орчныг хамгаалахын чухлаа. Тиймээс хөвцөөрөн байгуулж зэрлэг аймагт амьдрах орчныг хангах чиглэлээр бодлого хэрэгжүүлж байгааг Улсын хурлын сонгуулийн 4-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Бат Эрдэнэ иргэд сонгогчдод хийх уулзалтын үеэр тодтоглоо.